За яцхан шин үзэгчтэй ингээд шин үзэж болохгүй part 2 маань эхэлж байна. Тэгээ өнөөдөр хэдүүлээ. Өмнөх анги дээр богино хэмжээний аим шиг киног үзсэн бол хэдүүлээ одоо энэ дээр богино хэмжээний аим шиг анимашнуудыг үзнэ. Тэгэхээр та нар шин үзэж байгаа бол их муу хүн байна гэсэн үг. Шин үзэж болохгүй гэж чи яагаад та нар одорч байгаа. За одоо би та нар таартай шүү. За бичлэг эхлүүлээ. Тэгээ тэрнээс өмнө нэг юм хэлэхтэй байна. Миний үзэгчдийн 70% надаа subscribe дараагүйгээр намайг үздэг. Тэгэхээр та яг одоо subscribe дараагүйгээр намайг үзэж байгаа бол сайхан сэтгэл гаргаад subscribe дараад өгөөрэй. Тэгээ цаашдаа илүү гоё бичлэг оруулах болно. За. Sarah! A girl heard her mom yell her name from downstairs. So she got up and started to head down. Sarah! As she got to the stairs, her mom pulled her into her room and said, I heard it too. Gee. Stay in here and don't make a sound. Hey. Oh my god! Rip. Яа ч юм чимээгүй байгаа чи. За ингээд дуусчих юм байна. Ёо. Цэний 2 минут амар богино байсан мөртлөө амар эвгүй юм аа. Та нар тэгвэл яах вэ? Та нар ингээд 3 өрөөтэй. За жишээ голын өрөө ингээд байжсэн чинь зүүн талаа цадлаж өөрөөс ээж нь минийхөө наашир гэдээ удаад яг зүүн талынхаа өрөөлөө ингээд орох гэсэн чинь баруун талын өрөөс чинь яг ээж чинь минийхөө битээрээр ээж нь ч бас сонссон шүү бол та нар яг аль өрөөлөө н орох уу? Доор комментээр бичээрэй заяа. Тийм муухай юм миний шүүгэнд байсанд би итгэж чадахгүй байна гинэ. I was 14 back then, and we just moved to a house my father rented because of his work, which we'll spend about 2 months in. Me and my parents were happy with how good the house looked, and quickly we unpacked our things. We spent the whole day settling in and getting a little used to the house. After having, I went to my room to sleep as I was fatigued from the whole moving thing. My room had a bed, a mirror, my computer, and a closet. I turned off the lights and started sleeping. In the middle of the night, I heard some sound. It was coming from my slightly opened closet. I didn't move. I just slightly opened my eyes, and what I have seen made every hair on my body stand. From the slight opening, I could see an eye opened as wide as an eye can possibly be opened, staring at me. I was terrified, and I jumped out of the bed as I let a loud scream out. I went to my parents, who were sitting in the living room. As soon as I finished telling Dad about what I had seen while Mom was holding me, he ran to my room to look in the closet. He opened the closet, but there were nothing but clothes in it. He then told me it was a nightmare and helped me back to bed. My heartbeat went back to normal, and my parents wished me a good night while leaving the room. Before leaving, Mom told me she would leave the door slightly open to let in some light to help me sleep. But after that, I couldn't close my eyes. I was too afraid to do so.
Was it really my imagination? Dad checked the closet, and I know there was nothing, but I tried to calm myself to fall asleep, and indeed I did. But not before leaving my phone's camera recording Бас and facing the now fully closed closet. I thought of it as like a third eye keeping an eye on the closet. It was morning, and I slept well despite what had happened. I noticed my phone was still recording. Ямар аимшигтай сайн батарей дууссан юм чи цэнийг дуустдаг юм уу? After taking a shower and washing my teeth, I went to have breakfast with my parents. And we moved to the living room, so my dad was watching TV and mom reading a magazine. I was bored, so I thought I'd check the video. I played it and speeded it up. I had my headphones on. After 3 hours of absolute silence, there was a knock. Rip. Upon hearing, I immediately slowed the video back to normal. There was another knock, and after that, the closet door started to open slowly. I fell in shock as I watched a hand being placed on the side, the closet door to fully open it. What the fuck ой? Чин бас манай шүүгний юу онгорхой байсан биш. From the closet came out what looked like a nun. Her face was fully covered with a veil. I was sweating buckets, watching her approach my bed. Upon reaching my bed, she raised her veil, which revealed a surprisingly beautiful face, and started to smile while looking down upon me. Her smile was kind of warm. She now opened her teeth to reveal an excellent set of white teeth. And then her smile grew wider and wider. My eyes nearly popped of their sockets as I saw her warm expression turn into an evil and horrifying one, and her warm yellowish skin turn to a color close to the whiteness of snow. Is she going to hurt me? But that was yesterday, and I'm fine now. Чи яаж амьдарч вэ? What caught my line of thought was the sound of footsteps of someone approaching. The nun looked towards the room's door and quickly returned to the closet before closing it behind her. That someone must have come to check up on me, and that was what saved me. After showing the video to my parents, they had a horrified expression on their faces. In that same day, we moved out the house and warned its owner, who didn't believe it even after seeing the video, which he thought was made by me to prank him. Ингээд дуусч байгаа юм байна. Энэ ёо за. Би энийг юм чойж авч хийнэ. Эвгүй юм байна. Юм гаад ирд. Шүн үнээр унтчих тэгээд хараа зогсож байдаг бол яах вэ? Би ярцчихлаа. За энэ нь болохоор ландрын аял юу гэлээ? Хамгийн шилдэг богино хэмжээний анимашн авсан тим юм байл шүү. За. Зураглан ч гэсэн хөөрхөн реалистик юм тий. Энэ дээдлийн айл ингэ дандаа гитар тоглоод бүр амар лайтай. Shut the fuck up, man. Шөнөөрөө гитар тоглодог өвчтэй юм байна. Хойны өөрөө барьсан биш юм хөөрх юм. Ла Нория гинэ.
Ямар амар гой зурагтай юм бэ хөөх. Хөөх тэр ус мөсний гэрэлтүүлэг бол Ямар сонир зураг байсан бэ сая? Энэ өөрөө угсартай юм шүү дээ. Ямар толгойтой хөхтэй. Оо, rip аав нь дайнд өргөтцсөн юм байна л да. Rip. За нэг юм болохоо байлаа да яач юу. Яаж байгаа юм бэ? Харснуу та нар сая? Oh, for fun. Гэж хөлөө унжуулж болохгүй шүү дээ. Шүн мөн. Оо! Фита. Оо. Үгүй зураг нь алга болчихсон шүү дээ. Яг хажууд ч юм байсан да. Хажуудад ч юм болонд. Аагүй. Иш. Ой ёо. Хаасаг байгаа юм шүү. Оо юу ийж бүр. Гэрэл нүхтийг авах юм биш үү эднээс? Гэрлээ бараад Oh my god. Хаасаагүй шүү. Nice. На өрөвжил байхгүй болоо шүү дээ. Оо заа. Өдөр яг арч бисээ хэлсэн шүү дээ арч юм.
Юу болоод вэ? За юу болж шүү? Ямар сонирхолтой. Оо вау. Тэр нөх бутарсан байсан чинь ингээ ойтсон ба шүү дээ. Санжийн дараа эхлэхэд ингээ юу яатсан байсан шүү дээ. Бутарсан байсан шүү дээ. Яг ч чи зүрхэхгүй юм биш нэмтүүд. Юу ээж юм бэ? Вау. Хоо. Хоо ямар гоё. За эргүүлээрэй. За. Вау. Вау, энэ бол юу яхах нь аргагүй юм бэ? Хамгийн шилдэг анимашныг авах нь бол үнэхээр аргагүй юм байна. Саний бол нэг харагдуулж байгаа юм, саний хүүхэд ингээд аавынхаа үүд болсон. Тэгээд яг аавынхаа хийчихсэн юм ингээд аавтаа хамт барьжсэн юм эвдлээд ингээд нураацсан шүү дээ. Тэгээд тэрийг бас папагаар аавыгаа ингээд үзий ядах юм хаяа явцсан гэдгээр нь марччихсан юм шиг биш. Тэнгүүдээс мангасууд гэдэг юмыг яг мангас болгон одоо тийм муу биш шүү гэдгийг тиймэрдүү юм харуулсан юм болов. Би яг сайн нэг амар ойлгосон. Гэхдээ нэг хідэн юм бол ойлгож авлаа.
Мангас ч гэсэн зүрстгэлтэй байдаг гэдэг мэд гэсэн тийм утга гаргах гэсэн болоо. Санийг бол аимшиг хийсвэл баг амар тийм emotional болоо ажиллаа. Гэхдээ эхний хоёр бол өстой аимшигтай байсан. За тэгээд шүн үзэж болохгүй part 2 байла. Та нар шүн үзсэн бол үнэхээр муу байна. Үзэж болохгүй гэдэг чинь ороод ирдэг. За. Тэгээд өнөөдрийн чирээ дуусгая та. Дараа юу ярих би сайн мэдэхгүй байна. Тэгээд нөгөө нэг цагдаагийн газар ирсэн дуудлагуудыг яасан бэ гэж асуугаадсан. Тэрийг би үнэхээр өмнөхөө гүцэх дуудлага бол олж чадахгүй байгаа. Гэхдээ яг нэг гайгүй дуудлага олноо би хайгаал. За тэгээд яхаа нэг хэлье. Миний үзэгчдийн 70% надад subscribe даралгүйгээр үздэг. Хэрвээ та бүхэн надад subscribe дараагүйгээр намайг үздэг бол намайг дэмжиж subscribe гэсэн улаан товчоо ингээд дараад өгөөрэй. За тэгээд дараагийн гэр уулзлаа.